MC Collection. Сайн бацхан уу залуусаа. Хаврын анхны супер шоу тогтдог. Наврын баяр төрүүлсэн Hello Navris. MC Collection хамтхан рэпер MB. Анхудаа өдгөөчүүдийн зүрх сэтгэлийг дөргөх гэж байна. Урдгаар дуучин Батуг Соко. Тогтдод 2017 оны 3-р сарын 23-нд ганцхан удаа 19 цагаас Урамхарын нэрэмжит хөгжим драмын театрт. Яг ч юм бэ. Бием хор боцтон учрууста. Шургийн тачаада байж дийлгүй чи дийлсэн. Цонхлон гомсон бол чи намайг сэтгүүлж өшөө. Цосоро байчиж байний төсгөр болсон хөнгөн хөшөө. Энэ үд шиг бомбон сюрприз. Бомбон сенсац турн хамтдаа өнгөрүүлцгээ залуусаа. Холбогдох утасны дугаар 9444 6044 99425350.